Kadın det, ben duvar bulduk. Salamın izni gireni avdırıgı davetin hatısı anasını alıqar. İzrail'in buğuy lağımdod bolum. Buğ avgın ödürdükçüd boluq İzrail'in hüvgüdün etküdün bududun tergüldükçtik Yerusalimd өөр ruga çoğul olum. İzrail'in buğuy ırçüd Salamın khani nerd dolduvar sarboyu yetanim sard çoğulurum. Engid İzrail'in buğuy ağımdod ırç takilçinar avdırıgı örgün kabul. Takilçinar ba Levi'çüd İzni avdır, hurli mayhan bolun dotorn baysan bükh ariun ed zülsiyg avjirav. Solomon khan bolun tüüni ömön zugulsan bükh İzrail'in chuulgan hamtda avdriin ömön toolj, tootsoolj barakhgui ikh khon ükhrer takil örgölö. Daraa nь takilchnaar İzni gireni avdriig örgöönii dotood ariun gazar buyu hamgiin ariun gazart oruulan kherüvbüüdiin dalavjtor bairand nь zallaa. Хэрүүбүүд далавч авдран дээгүүр дэлгэж, авдар болон дамнуургуудыг дээрээс нь халхаж байв. Харин дамнуургууд нь урт үчир тэдгээрийн үзүүрүүд нь дотоод ариун газрын наан байх ариун газраас харагдаж байлаа. Гэвч ариун газрын гаднаас тэдгээр нь харагдахгүй байв. Тэдгээр дамнуургууд энэ өдрийн хүртэл тэндэ бий. Хоривт байхдаа мөөсөө тийшээ хийсэн хоёр чулуун хавтангаас өөр юу ч авдар дотор байхгүй байв. Хорив бол Израилийн хүмүүд Египт газраас гаргасны дараа эзний тетэнтэй гэрээ байгуулсан газар юм. Тахилч нарыг ариун газраас гарсны дараа эзний өргөөг үйл дүүргэв. Эзний цог жоглон эзний өргөөг дүүргэсэн учраас тахилч нар үйлчлэн хийж чадахгүй байлаа. Тэгэхэд Соломон эзэн өтгөн үүлэн дотор оршин. Би үнэхээр таны үрд мөнгө орших газар сүрлэг өргөөг танд барьж босголоо. Хэмийн өгөөлөв. Үүний дараа хаан эргэн харж тэднийг зогсож байх зуурн Израилийн бүх чуулганыг бэрүүлээ. Тэрээр Израилийн бурхан эзэн магтагдах болтугай. Тэр өөрийн амаар миний эцэг Давидд хэлсэн бөгөөд өөрийнхөө мутраар тэр бүхнийг биелүүлж өглөө. Тэрээр айлдахдаа миний ард түм болох Израилийг Египтээс удирдан гаргасан өдрөөс хойш би Өөрийн нэрийг байлгахаар өргөөг бариулах гэж Израилийн бүх овгоос альч хотыг сонгоогүй юм. Харин өөрийн ард түмэн Израилийг захируулахаар би Давидыг сонгосон билээ хэмээсийн. Израилийн бурхан эзний нэр зориулж өргөө барих гэсэн санаа миний эцэг Давидын зүрхэнд байсан. Харин эзэн миний эцэг Давидад Миний нэр зориулж өргөө барьна гэсэн санаа зүрхэнд чинь байгаа учраас маш сайн байна. Гэсэн ч тэр өргөөг чи босгохгүй харин чамаас төрсөн чиний хүү миний нэрд зориулж өргөө барих болно гэсэн билээ. Эзэн өөрийн хэлсэн үгэн сая биелүүллээ. Учир нь эзний амласны дагуу би өөрийн эцэг Давидын оронд босож Израилийн сентид заларч Израилийн бурхан эзний нэрд зориулж өргөө барьж босголоо. Эзэн бидний өвөг дээдсийг Египт газраас удирдан гаргахдаа тэдэнтэй байгуулсан гэрээг агуулсан авдрыг залах байрыг би тэнд бэлтгэн зэхлээ. Химээлээ. Түүний дараа Соломон Израилийн бүх чуулганы өмнө эзний тахлын ширээний урд зогсоод тэнгэр өөд гараа сунгаж Израилийн Бурхан эзэн минь ээ. Дээд тэнгэр ба доод газарт тантай адил бурхан үгүй билээ. Бүх зүрх сэтгэлээрээ таны өмнө алхагч боолоод дан та хайр инэрлээ үзүүлэн гэрээг сахин хадгалдаг билээ. Та өөрийн боол миний эцэг Давидд амласнаа сагсан. Үнэхээр та өөрийн амар хэлсэн бөгөөд энэ өдөр байгаа шиг өөрийнхөө мотраар хэлснээ биелүүллээ. Тэм учраас одоо Израилийн бурхан эзэн минь та өөрийн боол миний эцэг Давидд харин миний өмнө явсан замыг чиний хөвгүүд дагахдаа анхааралтай байж амьдрах аваас Израилийн сентид суух хүн чамд тасрахгүй байх болно гэж амласнаа сахин уу. Тэмээс одоо Израилийн бурхан минь та өөрийн боол миний эцэг Давидд хэлсэн үгэн
баттайгаж өгөөч гэж би залбирч байна. Гэвч бурхан газар дээр оршин гэж үү? Харахтун тэнгэр болон дээд тэнгэрч гэсэн таныг багтаач чадахгүй. Тэгвэл миний барьсан энэ өргөө хичнээнч өчүүх юм бэ? Гэсэн ч миний бурхан эзэн минь ээ. Та боолынхон өргөж буй залбирал хүсэлтийг анхааран өнөөдөр боол тань танийхаа өмнө хашгирч залбирсан энэ залбирлыг сонсооч. Энэ газраас залбирах боолынхон гуйлтыг сонсхийн тулд таны миний нэр тэнд байх болно гэж айлдсан тэр газар руу таны хараа өдөрч шүнж өргөө дээр тусах болтугай. Энэ газрыг харан залбирах үед таны боол болон таны ард түмэн Израилийн хүсэлтийг сонсооч. Тэнгэр дэх өөрийн орших газраасаа сонсооч. Сонсоод өршөө сойрхооч. Хэрв хүн хөршийнхөө эсрэг нүгэл үлдэж тангараг тавих болоод энэ өргөөнд таны тахилын ширээний өмнө ирж тангараглавал та тэнгэрээс сонсон үйлдэж боолуудаа шүүж хар санаатны арга замыг өөрийнх нь толгой дээр буулгаж зөв шударга хүнд зөвийнх нь дагуу өгснөөрөө зөвтгөн болгоно. Таны ард түмэн Израиль таны эсрэг нүгэл үлдснээс болж дайсантан ялагдах үед хэрв тэд тань руу дахин эргэж таны нэрийг хүлээн зөвшөөрч залбирэн энэ өргөөнд танд хандан хүсэлт гаргавал та тэнгэрээс сонсож өөрийн ард түмэн Израилийн нүглийг уучлж өвөг дээдэсд нь таны өгсөн газар руу тэднийг буцаан эрүүлж өгөөрэй. Тэд таны эсрэг нүгэл үлдснээс болж тэнгэр хаагдж хур бороо үгүй болоход тэд энэ газар руу чиглэн залбирч таны нэрийг хүлээн зөвшөөрч та тэднийг зовооход тэд нүглийнсэн эргэвэл та тэнгэрээс сонсон өөрийн боолууд болон өөрийн ард түмэн Израилийн гимиг уучилж тэдний амьдран явбал зохих сайн замыг тэдэнд заан өгөөч. Өөрийн ард түмэнд өв болгон өгсөн өөрийн газартаа дахин хур бороог буулган өгөөрэй. Хэрв энэ газарт өлсгөлөн болж тахал өвчин гарч үр тариа хатан ган гачиг болж зарцаан сүрэг ба төөлөрийн сүрэг эрвэл дайснууд нь тэднийг хотуудынх нь нутаг дотор бүслэн авбал элдвийн гамшиг өвчин нөмрөх үед хүм бүр зүрх сэтгэлийнхэн зөхөрлийг мэдж гараа энэ өргөө рүү сунган залбирсан ямарч хүн эсвэл таны бүх ард түмэн Израилийн аливаа залбирал хүсэлтийг та тэнгэр дэх өөрийн орших газартаа сонсон уучлж өршөөгөөрэй. Зөвхөн таал хүний хөвгүүд нэг бүрийн зүрх сэтгэлийг мэдэх учир тус тусынх нь үйлийн дагуу хүмбэр тохируулан өгөөрэй. Ингэснээр өвөг дээдэст маань таны өгсөн энэ газарт тэд амьдран суух бүх хугацаанд тэд танаас эмээх болно. Төвчлэн бас таны ард түмэн Израильд үл харайлагдах хүн буюу таны нэрийн төлөө хол газраас ирсэн харь хүнч гисэн ирж энэ өргөөний зүг хандан залбирвал та тэнгэр дэх өөрийн орших газартаа сонсож тэр харь хүн таныг дуудсан хүслийнхэн дагуу бүхнийг үйлдэж болгоогорой. Энэ нь газар дээр орших бүх ард түмэн таны нэрийг мэдж таны ард түмэн болох Израиль шиг танаас эмээн миний барьсан энэ өргөө таны нэрээр дуудагдсан гэдгийг тэдэнд мэдүүлэхийн тулд юм. Таны ард түмэн дайсантай тулдах гэж явах үед та тэднийг ямарч замаар илгээсэн таны сонгож авсан хот болон таны нэрд зориулж миний барьж босгосон дуган руу хандан эзэнд тэд залбирах үед тэдний гуйлт хүсэлтийн та тэнгэрээс сонсож тэдэнд тусалж өгөөрэй. Тэд таны эсрэг нүгэл үйлдэн таныг хэлэг нүүлснээс болж та тэднийг дайсанд өгч тэд дайсны нутгуур руу хол эсвэл ойр газар руу олзлогдож явах үед олзлогдсон нутагт байхдаа тэд ухаан гимшиж бид нүгэл хийж хууль болсыг үйлдэн бид буруу үйлдэл хийжээ гэж хэлэн тэднийг олзлсон хүмүүсийн нутагт
танд гуйлтан үргэх юм бол мөн тэднийг олзуулсан дайснуудын нутагт тэд тань руу эргэж эцэг өвгдөд нь таны өгсөн газар, таны сонгосон хот, таны нэрд зориулж миний барьсан энэ өргөө рүү танд хандан залбирвал та тэнгэр дэх өөрийн орших газартаа тэдний залбирал гуйлтыг сонсож тэдэнд тусалж өгөөрэй. Таны эсрэг нүгэл үлдсэн ард түмнээн болон таны эсрэг үл дагсан бүх нүгэлтнийг уучлан өршөөж болгоогооч. Тэднийг олзлон авсан хүмүүс тэднийг энэрэн тэдгэр хүмүүсээр нь дамжуулж тэднийг өршөө нэгүүлсээрэй. Ингэснээрээ таныг дуудах бүрдэн та сонсож Боолын хоон ба ард түмэн Израилийн хаан гуйлд бүхэнд таны мэлми тусах болно. Та өвөг дээдсийг минь Египтээс удирдан гаргахтаа өөрийн боол Мосегаар дамжуулан хэлсэнчлэн израилчуудыг өөрийн өв болгон дэлхийн бүх ард түмнээс тусгаарлсан шүү дээ. Эзэн Бурхан минь. Химээн залбирав. Соломон үг залбирал гуйлтыг эзэнд залбирсныхаа дараа эзний тахлын ширээний өмнөөс өвдөг дээрээсээ гараа тэнгэр рүү өргөөстэй басов. Тэрээр зогсоод Израилийн бүх чуулганыг өндөр дуугаар ёрон. Амлсан ёсоро өөрийн ард түмэн болох Израильд амралтыг өгсөн эзэн магтагдах болтугай. Өөрийн боол Мосегаар дамжуулан түүний амлсан бүх сайн амлалтаас нэг ч үг биелэлгүй орхигдсэнгүй. Бидний Бурхан эзэн өвөг дээдстэй минь хамт байсан шиг бидэнтэй ч хамт байх болтугай. Тэр биднийг орхихгүй, мартахгүй байх болтугай. Ингэснээр өөрийн бүх замаараа алхуулан өвөг дээдст минь тушаасан тушаал зарилэг тогтоолуудыг нь сахин мөрдүүлэхийн тулд бидний зүрх сэтгэлийг өөрийнхөө зүг хандуулах болтугай. Эзний өмнө хүссэн гуйсан миний эдгээр үгс өдөр шүнгүй бидний Бурхан эзэнд ойр байх болтугай. Ингэснээр өдөр бүрийн хэрэгцээний дагуу түүний боол ба түүний ард түм болох Израильд тэрээр тусалж өгөх болтугай. Үүнээс дэлхийн бүх ард түмэн эзэн бол Бурхан бөгөөд өөр Бурхан байдгүй юм гэдгийг ойлгох болтугай. Тийм учраас өнөөдөр байгаа шиг нийлж түүний тушаалуудыг сахин түүний зарилэг дотор явахын тулд та нарын зүрх сэтгэл эзэн Бурхандаа бүрэн зориулагдах болтугай. Тэгээд хаан болон түүнтэй хамт байсан бүх Израиль эзний өмнө өргөл өргөв. Соломон эзэнт зориулан эвийн тахлын өргөлд 22,000 үхэр, 120,000 хонь өргөв. Хаан ба Израилийн бүх хүүгүүд эзний өргөөг эзэнт зориулсан юм. Тэр өдөртөө хаан шатаалт тахил эдэн өргөл ба эвийн тахлын өөхийг өргөхийн тулд эзний өргөөний өмнө байрлах талбайн төвийг ариусгасан юм. Яагаад гэвэл эзний өмнө байх тахлын хүрэл ширээ нь шатаалт тахил эдэн өргөл эвийн тахлын өөхийг багтааж чадахгүй дэндүү жижиг байлаа. Тэр үед Соломон болон түүнтэй хамт Хаматын хоолооноос Египтийн горь хүртлэх асар их чуулган буюу бүх Израиль 7 хоног бас дахин 7 хоног нийтдээ 14 хоног эзний өмнө баяр наадмыг сахив. 8 дахь өдөрт Соломон ард түмнийг буцаан явуулахад тэд хааныг ерөв. Эзэн өөрийн боол Давид болон өөрийн ард түмэн Израильд үзүүлсэн бүхий сайн сайханд баярлсан сэтгэлтэй жаргалтайгаар хүмүүс тус тусын майхан руу харьцгаалаа.